Цаснаар алдаатай битсэн үгийг таних засах юм аа. Өнөөдөр их хэлний захин хөгжил сэдвэрт уулзалт болсон. За энэ үеэр Болор Soft компани захин алдаа засах програмыг албан ёсоор танилцуулж байна. Энэ програмыг зохион бүтээхийн тулд тус компанийн 10 орчим жил ажилласан байна. Монгол хэл бол өөрөө онцлогтой хэл. Англи хэл шиг 5 сая үг цуглуулад үгийнхээ алдааг шалгаж болдоггүй. Нэг үг 2000 хувирдаг. Энэ асуудлаас болоод энийг бол хийхэд бас тодорхой хэмжээгээр хүндрэлтэй байсан. Би ч өөрөө төрийн байгууллагт ажилладаг хүн, янз янзын алтан бичиг, дээрэс нь үргэл бичиг гэхлээр яг үнийг хэлэхэд бас заримдаа нөгөө аль үгийг нь яаж бичих үү гэдэгэд бас цаг хугацааны хувьд айгүйх олон хяндаг их материал бичижээ. Тэр монгол хэлний дотроос аль нь алдаатай бол аль нь гэж олон дахин хэвлчээд гаргаж ирж уншаад маш их цаг хугацаа авдаг байсан. Энэ програмыг би компьютер дээрээ суулсаар маш амар болсон. Ажилдаа дуртай болбол гэдгийг болбол гэж шууд одоо ингэж биш болболоорч бичиж болно. Эсвэл бодвол гэх мэтлэнгээр ингээд бүгдээрээ. Тэгээд дээрээс нь цаг хугацааны хувьд маш их амархан болчихж байгаа. Компьютерийн хэрэглээ нэмэгдэж захим харилцаа хөгжснөөр монгол хэлний найруулга үг зүйн алдаа их ихэнх өвдөгдөх болсон. Хэлний бодлогын үндэсний зөвлөөс хийсэн судалгаанаас мэдээллийн сайтуудын нийтлэл мэдээний 10 орчим хувь нь найруулга болон үг үсгийн алдаатай байгааг тогтоосон байна. Энэ нь өсвөр үеийнхэнд буруу жишээ болох учраас Болор Soft компани зохион бүтээсэн програмыг олон нийтэд хүргэхэд боловсролын амнаас дэмжиж ажиллахаа мэдгдсэн юм аа. Монгол бичгийн зөв бичих дүрм толийг жоромлож чадсанаар захим хэл шинжилгээний салбарт ахиц гарна гэж харж байгаа. Хэлний зөвлөлийн цахим хуудас болон нийтийн их хэлний хэрэглээнд зориулсан жишиг найруулгыг буй болгох зорилготой цахим хуудсыг бид удахгүй та бүхэнд танилцуулнаа. Энэ програм нь үг үсгийн алдаа засахаас илүү монгол хэлний дархлааг хамгаалах, хойч үедээ өвлүүлэхэд чухал нөлөөтэйг холбогдох хүмүүс хэлж байлаа.